Соёл эрдэнэт хэл сэтгүүл мэдээлэлээр үргэлжилж байна. Үржил шимт хөрсөнд урган дэлгэрэх, ургамал цэцэглүүгээ адил дуусаж дундаршгүй. Эцэс төгсгөлгүй үргэлжлэх соёл урлагийн ертөнцид ямар үйл явдлыг үнэснийг хамтдаа сонирхъя. Ардын язгуур урлагийн өв санг нээн хөгжүүлэх, түүхийн дурсгалыг цаг төрийн шуургаас авран хамгаалах талаар хойч үедээ дурсагдан магтагдах олон зүйлийг хийсэн хүн бол Монголын соён гэгэрл, шинжлэх ухааны нэг зүтгэлтэн, Оо зүй, утга зохиолын судлаач, доктор профессор, соёлын яамны 1-р орлогч сайд асан Лувсан Вандан. 1997 онд Лувсан Вандангийн 65 насны ойгоор түүнийг үр хүүхэд найз нөхөд шавнар нь Монгол орноо гэгэрвлэн соёлжуулах, улс үндэстнэрээ боловсрон хөгжих их үйл хэргийг үргэлжлүүлэх зорилготойгоор Лувсан Вандан санг байгуулж үйл ажиллагаа эхэлсэн билээ. Өнгөрсөн жил уг сан хүрээгээ тэлж Лувсан Вандан арт галерейг нээн ажиллуулж эхэлсэн юм. Энэ удаад Монголын уран зургийн галерейд цуглуулгын дээж сүзгэсэн хэлэлээ. Манай арт галерей маань өмнө бол Эстон, Герман, Швед зэрэг улсуудын үзэсгэлэнгээ гаргаж ирсэн. Одоо манай арт галерейн урланд 3 уран бүтээлээ бас мөн төөрөөд ингээд бас явж байгаа. Иргэд бол бидний үзэсгэлэндээ болохоор Монголын одоо уран зургийн хөгжлийн 70 жилийн түүхэнд одоо голлох байр суурь эзэлсэн одоо томоохон уран бүтээлчтэй шүү дээ. Дум бүрээ байна, одонгоо байна, дөнгөрж явгаа байна. Тэг гихмчлэн олон томоохон уран бүтээлчдийн маань зургуудаас бас ингээд шилж сонгоод хамгийн одоо бас олон түмэнд одоо танил болсон гэх юм уу хамгийн сайн бүтээлүүдээс нь тавьсан байгаа. Лувсан Вандан арт галерейн сан хөмрөгт ардын зураач, төрийн сойрхолт, Монголын урчуудын эвлэлийн шагналт зураачдаас бүрдсэн 100 гаруй уран бүтээлчийн Монгол зураг, уран зураг, график зураг, баримл, сэлбэр бүхий 350 гаруй бүтээл хадгалагдж байна.